Улсын хурлын дарга архим гişүүдээ. Улсын хурлын гişүүн даваа сүрэн нарын 21 гişүүнээс 2021 оны 3 сарын 23-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн төр хороо байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлцэг хэсэх асуудлыг улсын хурл 2021 оны 3 сарын 25-ны өдрийн нэгдсэн хурлаанаараа хэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг анхны хэлцүүлэлт бэлтгүүлэхээр төрийн байгуултын байнгын ороонд шилжүүлсэн билээ. Төрийн байгуултын байнгын ороо 2021 оны 3 сарын 26-ны өдрийн хурлаанаараа уг тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явууллаа. Байнгын орооны хурлаанаар төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед улсын хурлын гишүүн энэ Алтан Хуяг Жэ Ганбаатар нар тус төр хорооны бүрэлдэхүүнд орж ажиллах талаар зарчмын зөрүүдээ санал гаргасныг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх тэмцэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ төр хороо байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуултын байнгын орооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.